шинээр бүртгэгдэж, халдвар хүн амын дунд тархах эрсдэлтэй нөхцөл байдал үүсэж байна. Энд иргэд эрүүл мэндийг хамгаалах, халдварын тархалтыг хязгаарлах, тасдам зогсоох, урьдчилан сэргийлэх зорилгоор Монгол Улсын засгийн газар орон дээр бүх нийтийн болон өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжүүлэх зэрэг шийдвэрийг гарган ажиллаж байна. Олон нийтийн хамарсан хөл хорой, хязгаарлалт улмаас иргэд аж ахуйн нэгжүүдийн бизнесийн үйл ажиллагаанд хүндрэл үүсэж, хуулиар ногдуулсан албан татвар төлбөрийг хууль заасан хугацаанд төлөхөд эрсдэл үүсгэхээр байна. Улмаар эдгээр иргэд аж ахуйн нэгжүүдэд их хэмжээний татврын өөр төлбөр албан торгуул хоригдлогдох нөхцөл байдал бий болох эрсдэлтэй байна. Иймээс үүсчүү нөхцөл байдалтай холбогдуулан татврын албан торгуулаас чөлөөлөх тухай хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төсөлд 2020 оны 9-р сарын 1-ний өдрөөс 2021 оны 7-р сарын 1-ний өдрийг хүртэлх хугацаанд татвар төлөгчийн хуулийн даваа нотдуулсан тайлгнсан төлбөр зохи татврыг хууль заасан хугацаанд төлөөгөө тохиолдолд уг хугацаанд ногдуулах татврын албан торгуулаас тухайн татвар төлөгчийг нэг удаа чөлөөлөхөөр тусгсан болно. Хуулийн төсөл батлагдсанаар эдийн засгийн хүндрэлтэй байгаа энэ үед иргэд аж ахуйн нэгжүүд татврын хууль заасан хугацаанд татвараа төлөөгүй улмаас татврын албан торгуул тооцохгүй болж татврын үр хөрөнгөлөгдөх нөхцөл байдлаас сэргийлж татврын ачааллыг бууруулахад дэмжлэг болно. Хуулийн төслийг хилцэн шийдвэрж хүсье. Баярлалаа.